хамтрагч Ori. Онцгой бүтээлийг Ori-гоос. Дингэрт гацсан цорхой үлний цонхоо Тухал тулан нар дээрээс мэлтий Утас чичээч, чичүүрийн мэд чилгээ ирсээ Микрийн зүгсол дээр цаг төхөрөн Дүн хорогцан сүүдэрч цаг нөхцөөсөө Зүүлэн салх онгоос онсон инэ Юбэ нүгөө юмгүй дээ юм бүхэн хэвээ Манай Гангийн дуу Яг энэ салхид хоёр шиг энгийн Тэр салх над дээр өдөр бүр ирхийн ян Бас дээр нэндрэл цахийн ян Өдөр хоног хоцсон Эндрэл дуудан Ол мүрөө үхтээхи хичээ Онцгой дуу хоолойг оригоос